Энэ тухай хэдэн онд болсон? 1986 оны 8 сард анх хийсэн дуул да. 16 настай байсан. Яг хүүхдээсээ. Тэр чинь зүгээр хүүхэд насны л гигэн тим нэг сайхан шохоорол дүү ирхэл байсан. Тэгэд энэ дуу хамгийн гол нь энэ олон жил ингэж 30 хэдэн жил арт өмнө дүнд амьдрал гэж хэлмээр. Тухайн үед бол би таасан ч го бодсон ч го. Тэгэхэд одоо хүн болгоны л аманд бол байдаг. Миний үеийнхэн битэл одоо 10 жилийн өгтөж баг мэддэг юм байна шүү дээ. Оо хамтлаг дуучдын хувьд бол энийг 2006 онд энэ удаа манай дараамын дөрөв надаас өөрсдөө бүр ингээд зөвшөөрөл аваад дуусан. А тэрээс өөр хамтлаг дуучныг дуулааг байна. А ямар нэг дуучин яг өөрийнхөө анх дуусан дуучнараа л тэр одоо яг тэр тембер тэрүүгээр л үлддэг. Би чи 90 онд номин гэж хамтлагтай байсан. Харвжаа гэж залуу найзтайгаа. А тэр үед яг зохиосон нь бол 80-ийн он гэхээс ш яг тайзан дээр одоо дуулагдсан нь бол 92 юм баггүй юу. Бүр сүлд айдууны жиг өөр дээр дуулж ирсэн. Ер нь хүний яг бүр яг сэтгэлээс гарсан дуул хүнд үлддэм болоо да. Тэрнээс ш тэгж зүгээр нэг дуунууд өнөөдөр гараад хит болоод маргааш мартагдсан дуунууд зөндөл шүү дээ. Одоо миний дуунаас хойш Монголд хитэн 100 мянган дуу төрөө хэлгүүтэй. Тэгээд тэр дундаас шигшигдэж одоо хүртэл дуулагдж байгаа нэгтэр бас бахархаа шүү дээ. Аа MJL радиогийнхаа урилгаар ирээд ийм cover бичлэгээ хийлгээд эн чинь ингээд мөнхрөөд үлдэн шүү дээ. Хүний амьдралд над бол үнэхээр баяртай. Үнэхээр гайхалтай. Энэ дуугаа өөрөө ингээд гитараа тоглоод өөрөө дуулаад үлдээ чинь гэдэг чинь бол асар том юм шүү дээ. Тийм ээ. Хайрлаач дээ чимээ